Асуулт нь хэрэв үү? Ер нь өнөөдөр бэлчээрийн мал ажилчуд дээр тулгамж байгаа хэд хэдэн асуудлууд байгаа. За энэний хариулт болгоод энэ хуулийг бол одоо санаачлан өргөн барьсан байгаа. А ер нь манай бүс нутгаар нь харах юм бол хэр талд бол зайлшгүй тодорхой хэмжээнд хавар одоо төлөх мал ихтэй нөрүүлчих бах хэмжээний хассан одоо бэлчээр нь хамгаалагдсан талбай зайлшгүй хэрэгтэй болж байна. За энийг бол өнгөрсөн жил одоо бид бүхэн бас тал ярийн бүс нутаг говийнхан маань бол амьдрал дээр туулла харлаа. Яагаад гэхээр жижиг жижиг умур одоо хоньны гашин дотор малаа бөөнөр нь хасснаас болоод хаврын шуурганд бол малаа засан даруулсан юм асуудал үүссэн. За энэний л одоо нөгөө энээс л гарах гисэн одоо гол бас юм шимийн ойлголт байх хэвэл байгаал та энэ дэр. Тэгэхээр энэ дэр бол нэг га гэдэг нь бол одоо хангалттай тэригэн бос бэлчээрийн хамгаалсан зайлшгүй байх хэвээр ингээм хамгаалж байж тэнд одоо бас малаа оруулаад орсон мал маань шуурган дарагдахгүйгээр тодорхой хэмжээнд одоо байгалийн эрсдэлтэй өдрүүд хоногуудыг шуургийг бол давналах юм боломжоор нэгч байгаа. За тариалангийн бүс нутагт бол мэдээж одоо манай малчт маань бол бас хөрсөн сайхан учраас тэн дээр одоо ногоо жимс жимсхэн тариад эндээсээ бас одоо өрх өөрө үйлдвэрлэгч болоод өөрийнхөө өрхийн хэрэгцээг хангах юм боломжоор хангаж байгаа. Тэгэхээр бүгдийг л одоо шийдсэн юм шийдэл байгаа. Ер нь зөвхөн манай хангаан бүсийн одоо ар хангаан өвөр хангаан аймуудын сумдууд малчт маань бол яг энийг бодит амьдрал дээр хэрэгжүүлээд эхэлсэн. За энийн албан ёсны одоо хуулийн одоо боломжоор л нээж өгч байгаа асуудал байхгүй тийм ээ. Одоо бол хэрэгжээд эхэлсэн асуудал. Тэгэхээр хүн энийгээ бодит одоо хуулиараа энэ хуулиар энийгээ баталгаажуулж явж байгаа асуудал. Асуудал хандж байгаа. Ер нь зүгээр Монгол улсын иргэн болон Улаанбаатар хотод одоо 0.7 гэдэг юм уу сумын төвдөр бүгдээрээ ингээд иргэд маань бүгд газартай болсон. А малчд маань яг өөрсдийн хэрэгцээнд хуулийн дагуу хэрэглэдэг газар гэж байхгүй байгаа. Зөвхөн одоо өвөлжөөний хаврцооны одоо байшин барилгын доор газраа л гэдэг асуудал байгаа. Энэ үрл тодорхойгүй явцгааг бодж болгож өөрийнхөө хэрэгцээнд хэрж болох ийм байдлаар асуудлыг хангаж байгаа. Ажил хэрэгшүүний хэлж байгаа ногоо тарьжгаад бэлчээрийг хамгаалахын тохиолдолд бол мэдээж хашна. Хашгал өстөл. Тэгэхээр энэ чинь нэг га гэдэг маань хүмүүсийн ойлголтод буруу болгоод байгаа нь нийт бэлчээрийг одоо юу гэдэг 50-60 мянган гаагаар нь тарих юу хашгиж байгаа юм шиг ойлголтыг өгөөд байгаа л да. Энэ нь л өөрө буруу ойлголт. Энэ нь л өөрө нэг гагийн хэмжээнд буюу одоо сумын төвийн одоо гашаанаас хоёр дахин том газрын тухай л ойлголт шүү дээ. Заавал. За 85 гэдэг нь бас их тодорхой хариуллаа. Энэ ачааг шиг юм байна лээ. Одоо яха бодит байдал дээр өвлжин хавцаан дээр ингээд тохоо ногоон төчөл ингээд жишээлбэл тариад байдаг. Гэтэл энэ өөрөө тариалгын тухайн хуулийг зөрчсөд байгаа. Зөрчсөд байгаа. Ягаад гэвэл тариалгын тухайн хуулиар одоо атар газрын чинь эзэмших асуудал болулна. Засгийн газрын тогтоолоор ингээд шийдвэрлэгдэв. Тоо хэмжээ хязгаарыг зааж өгдөг. Гэтэл одоо бодит байдал дээр ингээд яваад байгаа. Тийм учраас энийг л өөрийг нь бас одоо хуулийн дагуу болгож хуульчилж өгөх гэсэн энэ санааг сая Ганнибал гишүүн таарав. За, ингээд цаашаа явах уу? За, цэвэр орчны тухайн гишүүн өглөө.